Сайн уу, та нартай энэ өдрийн мэнд. За өнөөдрийн Crimecast-аар би та нарт хүүхдтэй холбоотой хэрэг ярьж өгөх учраас иймэрхүү төрлийн өмнө хит эмзэг мэдрэмтгий эсвэл жирэмсэн болвол энэ яриг битгий үзээрэй гэж зөвлөмөр байна. За тэгээд хэдүүлээ шууд ярианд оръё. За Мика Жордан гэдэг охин 2004 онд Канадад төрсөн охин ба. За маш сэргэлэн цовоо хөгжилтэй цагаахан бүр маш өөдрөг тийм охин байсан. За бас цох цуглуулах маш их дуртай. Бид нэр алтан тэмээ гэж ярьдаг штеп. Тийм цох цуглуулах маш их дуртай байсан. Тэгээд цуглуулсан цохнуудаа хэдэн өдөр болол эднэрийг ээж нь санаж байгаа хаа энд удаан байлгаж болохгүй гэд тавьж явуулдаг байсан тийм цагаахан охин байсан. За бас төрсөн дүүтэйгээ тоглох маш их дуртай байсан. За 2009 онд Микагийн аав ээж хоёр гэр бүлээ цуцлуулж тус тусны амьдралаа хөсөн. За 2010 онд аав нь найз өсгөөтэй болж түүнтэйгээ амьдардаг болсон байгаа. За ээж нь ч мөн адил шинэ нөхөртэй болсон. За ийхүү тустай амьдралтай болсны дараагаас Мика охин дүүтэйгээ хамт зарим өдөр нь ээж болон хойд аавында, зарим өдөр нь аав болон хойд ээжиндээ ингэж хоёр айлын хооронд амьдарч эхэлсэн байдаг. За 2011 оны 11 сарын 13-ны өдөр 911 дугаарт нэгэн дуудлага ирсэн. Энэ дуудлагт болохоор миний 6 настай охин шатнаас унсан, хариу үйлдэл үзүүлэхгүй байна, амьсгалахгүй ах шиг байна гэсэн дуудлага ирсэн. За энэ дуудлагыг Микагийн хойд ээж буюу Магун гэгч эмэгтэй өгсөн байгаа. За ингээд түргэн тусламж гэрлүүн илгээгдсэн. За тэгээ ямар ч хариу үйлдэл үзүүлэхгүй байсан хөөрхий охиныг Альберта гэх хүүхдийн эмнэлэг рүү яаралтай авч явсан байдаг. За түүний тарих хөвлийн хэсэг нь маш их гэмтэлтэй, мөн биеэрээ дүүрэн хөхрөлттэй, няцралттай, урагдсан шархнуудтай, зүүн гарынх нь алган түлэгцэн, тэрэн дээр нь ингээд үс орооцолцсон байдалтай эмнэлэгт очсон байгаа. За сэхэн амьдруулах тасагт дараа өдөр хүртлээр амьдрахаар тэмцэж байсан ч 14-ний өдрийн 1 цаг 47 минутанд 6хан настай энэ хүн нас барсан. За түүнийг нас барснаас 6 хоногийн дараа цэцгээр хучигдсан жижигэн цагаан авсанд хийгээд дээр нь хөөрхөн гүнжийн дүрстэй шаар үлгөөд хамгийн дуртай байсан дууг нь танхим дотор сүүлийн удаа хишиглүүлээд энхүү эцсийн замд нь үтсэн байдаг. За ингээд анх цагдаа нар хэргийн газар очиход Мика шатнаас хитгэн алхмын зайд хэвтэж байсан ба зүрхэн цохилохгүй байсан. Бас охин маш тийм бохир болсон байсан. Үснийхэн зарим хэсгүүд нь мулзарсан. Бас зүүн гарынх нь алга түлэгцэн байдалтай олджээ. За тухайн дуудлага өгсөн өдөр мөрдөгчд энэ үйл явдал болсон байшинг битүүмжлээд мөрдөн байцаах үйл явц руу шилжихэр болсон. За тэд болохоор ийм хүнд бэртэл гэмтлийг ганц шатнаас унаад авах боломжтой гэж бодож эхэлсэн байгаа. Мика охинд хийсэн үйлдэлээр бол түүний тарих болон хөвлөдөө авсан гэмтэл нь зүгээр ч нэг ослоос болдог гэмтэл биш гэж тогтоогдсон. За тэгээ хариултгүй асуултуудад хариулт олохоор мөрдөн байцаалтыг эхлүүлсэн. За мэдээж хэрэг гарсан гэр бол түүний төрсөн эцэг болох Спенсер болон хойд их болох Магун нарын гэр учраас эндээс мөрдөн байцаалтыг эхлүүлсэн байгаа. За ингээд байцаалтын үеэр энэ аав болон хойд их хоёр нь Микаг хоёулаа шатнаас унсан гэж хэлсэн боловч аль нь түүнийг унаж байхыг бол хараагүй гэж мэдүүлсэн байгаа. Мөн хоёуланд нь ямар ч тийм сэтгэл хөдлөл илрээгүй. За тэгээд энэ бүгдийг гэрчлэх ганцхан хүн бол Микагийн дүү Ливай гэдэг хүүхэд байсан. За хамгийн гол асуудал нь тэрээр хитрхи жаахан буюу 4 настай хүүхэд байсан. За түүнээс 3 удаагийн байцаалт буюу яриа авах гэж оролцсон ч гэсэн тэрээр аав болон хойд ихийнхээ талаар нэг ч үг цохуулгаагүй бөгөөд айсан байдалтай байгаад байсан. За хэлсэн ганц зүйл нь юу вэ гэхээр өөрийнхөө овгийг буюу энэ Спенсер гэдэг нэрээ үзэн яддаг гэж хэлсэн байгаа. За ийхүү бяцхан охиныг нас барснаас бараг жилийн дараа төрсөн эцэг болон хойд ээжийг нь буруутай хэмээн саатуулсан. За тэгээд байцаагч энэ хойд ихт нь хандаад энэ хэрэг бол зүгээр осол бус аллах байна гэж хэлэхэд Магун би наадханд чи итгэхгүй байна. Хүүхэд бол миний хувьд хамгийн сайхан зүйлээ. Та нар буруу бодож байна. Би ийм зүйл хийгээгүй. Хизээш түүнийг гэмтэж байгаагүй гэж эцсээ хүртэл өгөөсгсээр байсан. За та нар нөгөө цагдаагийн хэлжсэн гарын түлэгцэн гэдэг хэсгийг санаж гин үү? За тэгвэл хойд их нь Микагийн өглөөс 1 хоногийн өмнө буюу 2011 оны 11 сарын 12-ны өдөр эрүүл мэндийн тусламж зөвлөгөөний утас руу залгасан байдаг. За юу гэж хэлсэн бэ гэхээр
За мөрдөн шалгах ажиллагаанууд өрнөсөөр цаг хугацаач өнгөрсөөр байсан энэ үеэр Спенсер болон Магун хоёрын амьдрал өмнөхөөсөө дээрцээр байсан. За учир нь юу вэ гэхээр Спенсер өмнө нь ажил хийдэг үр зээлэндээ баригдсан амьдралтай байсан бол 2012 онд нэг ажилд ороод зээлүүдэд төлөх боломжтой болж эхэлсэн байгаа. За түүгээрч зогсохгүй энэ хоёр найз нөхдийн хүрээгээ тэлж, шоудаж, зугаалж, цэнгэж, концерт, тоглолт, зүсэн зүйлийн юм үзэж, покер долбор амьдралыг утгаар нь мэдэрчээсэн байгаа. За энэ хоёрыг хүрээсэн шинэ найзууд нь бусад шиг тэднийг гэмтэн мэт хардаг байгаагүй учраас тэр хоёр энэ хүмүүст итгэж болох юм байна гэж найдаж эхэлсэн байгаа. За шинэ найз нөхдийнхээ хүрээг нэмсээр байсан хосуудад цагдаа нар бяцхан уурах бэлдсэн бөгөөд өөрсдөө тэдний найзын дүрд тоглож эхэлсэн байгаа. За зарим цагдаа нар ийхүү энгийн хувцалж энэ хоёрын найз болж жүжиглж эхэлсэн бол зарим цагдаа нар маань гэмт хэргийн нэгдэл гэдэг тийм юм байгуулад тухайн байгууламжаа хүн итгэхээр болсон засаж бэлтгээд Спенсер болон Магун хоёрыг тэр газараа урьсан. За цагдаагийн нэг ажилтнаа энгийн хувцлуулж гэмт хэрэгтний нэгдлийн боссын дүрд тоглуулахар болсон. За тэгээд энэ гэмт хэрэгт хэн нь ямар байдлаар оролцов эсвэл нэг нь хэргийг үлдэж нэг нь хэргийг хаацалаад байна уу гэдгийг тогтоохыг оролцсон байгаа. За энэхүү ажиллагааг Mr. Big ажиллагаа гэж нэрлэсэн. За ингээд гэмт хэргийн боссын дүрд тоглож буй цагдааг Mr. Big гэж нэрлээд хос хоёрыг нэг нэгээр нь оруулж ирж ярилцахаар болсон байгаа. За тэрээр Спенсерт эхлээд хэрвээ надад итгэж чадахгүй байвал энэ хэрэгт чинь би тусалж чадахгүй чи сайнгүй харагдаж байна гэж хэлэхэд бол Спенсер тийм ээ бараг л шорон явах гээд ах шүү байна гэж хэлсэн. За ингээд түүнд итгэсэн Спенсер бүх болсон явдлыг ярьж эхэлсэн байгаа. Юу гэж ярьсан бэ гэхээр би охиндоо эхлээд жаахан ууралсан. Гэхдээ цохоогүй Магун түүнийг түлхэхэд охин шалан дээр маш хүчтэй унсан. Толоогоороо л хүчтэй унах шиг болсон гэсэн нэг иймэрхүү яриаг бол цаг гарan үргэлжлүүлж ярьсан байгаа. Дараа тэрээр охиныхоо хөвлийн хэсэг рүү цогсон. Газар унсныхаа дараач бас хүчтэй цогсоор байсан гэдгийг хэлээд энэ хэрэгт холбоотойгоо юу нь бол баталсан байна. За энэ үеэр түүний сэтгэл зүй маш тогтворгүй байсан бөгөөд яг цагдаад байцаагдж байгаа юм шиг тийм мэдрэмж авсан. Мөн тэрээр цагдаа шүүхийн энэ ямар дүгнэлт гаргах бол шийдвэр гаргах бол гэдгээс бол айж байгаагаа мэдгцээр байсан байгаа. За харин түүний эхнэр Магуны ярих ээлж ирж түүнийг гэмтэргийн боссын өрөөнд оруулсан байна. За түүний сэтгэл зүйн байдал бол нэг их сандарсан шинжгүй байсан бөгөөд тэрээр охинд хийсэн увайгүй үйлдэлүүдийн талаар нарийн ярьж эхэлсэн. За би түүний гарыг асаагуураар түлсэн. Нэг их бахархаад байх юм биш ч гэсэн би өөрөө түлцсэн юм аа. За түүнийг хоёр хөлн завсраа хавчиж хөдөлгөөнгүй болгож байгаад нэг гарын өргөөд гарынхаа алгыг 30 секунд орчим юм асаагуураар түлсэн гэж ярьсан. За тэгээд Мика ерөөсөө хэлснээр нь байхгүй байдаг гэсэн болохоор аавыгаа уурлуулад байдаг гэсэн болохоор нь аав нь охиноо маш хүчтэй түлхэж унахсан. За бараг метр хагасын зайд ингэж охин шидэгдсэн гэж хэлсэн. За тэгээд Мика охинд яг юу хийснээ үйлдэлээр буюу буудан дээр байсан дэрийг аваад маш ууртайгаар дээр нь зогсож байгаад охины гарнаас нь барин уугзарч сэгсэрч бүр ингэ сэгсчиж байснаа үзүүлсэн. За мөн надаас болж Мика шатнаас маш олон удаа унаж байсан гэдгийг хэлсэн. За тэгээд энэ Магун хүмүүс намайг чөтгөр шиг хойд их хүүхдээ хөвтлэн зодсон гэж хүлээж аваад байгаа нь миний уурыг хөргөж байна. Гэхдээ л эцсийн бүлэг тэр чинь миний хүүхэд биш юм чин дээ гэж хэлсэн байгаа. Энэ яадаг юм шуламсын санаатай хүүхэн бэ бүр. За тэгээд хөөрхийн охин 4 хоногийн турш инхүү тамлуулсан байт юм лээ. Үснээсээ зулгаалган байж шатаар чирүүлдэг, галтгооны шал руу шидүүлж толгоогоороо бэлта мөргөж ундаг, хөвлийн хэсэгтээ маш хүчтэй зохиулж тийм хүнд бэртэл авсан бас гар нь хүлээтэйгээр шатнаас түлхүүлдэг гэх мэт тийм тамлан зовлтуудыг давж чадлгүйгээр инхүү 6 наснда насварсан. За тэгээд Mr. Big ажиллагаа бол Мика охинд хэн нь яг юу хийж инхүү үхэлд хүргэсэн талаар хангалттай хэмжээний нотлох баримтуудыг ил болгосон. За хэрэгтэн хосууд бол өөрсдийн амаар тэрхүү тамлалт яргалалтаа хизээ яаж хэрхэн үйлдснээ хэлсэн байдаг. За мөн эдгээр үйлдэлүүд нь Микагийн авсан гэмтэл бэртлүүдтэй бол яг таарч байсан байгаа.
За гэтэл Канадын дээд шүүхээс үүнийг буюу энэ Мистер Биг ажиллагааны үр дүнг шууд нотлох баримт гэж үзээгүй. За энэ шүүх хурлын дараа бол Микагийн ээж Кайла энэ бүх яргаллын нарийн ширээнийг сонсоод зүгээр л илэг зүрхэн эмтэрсэн. Охинд маань яаж ийм босармаг зүйл хийвэ гэхээс өөр ямар ч үгээр ингэж илэрхийлэх аргагүй байгаагаа уйлан дуулан ярьж исэн байгаа. За ингээд цаг хугацаа өнгөрсөөр л байсан энэ хэрэг шийдэгдэхгүй л байсан. За тэгээ 2014 онд л одоо Канадын шүүх тэдгээр хоёр этгээдэд гин бурууг нь хүртээх тийм шийдвэрийг гаргасан. За гинт хэрэг үйлдсэн хоёр этгээдэд 2 дугаар зэргийн хүн амны хэрэг үйлдсэн хэмээн насаар нь хорих ял оноож 17 жилийн дараагаас тэнсэн харгалцахаар суллагдах боломжтой гэсэн ялыг оноосон. За харин энэ шийдвэрийг Микагийн төрсөн ээж Кайла болон түүний хойд аав Брайан нар хүлээн зөвшөөрөхгүй байгаагаа илэрхийлээд 1-р зэргийн хүн амны хэрэг гэж ялыг тогтоогоосоо учир нь тэд гин буруутай тэд одоо амьдралынхаа хэдхэн жилийг л алдна гэвч бид бүхэл бүтэн охиноо алдчихад байна хэмээн өөрсдийнхөө санал бодлыг илэрхийлсээр байсан. За ийм ял авсны дараа нөгөө хоёр чинь одоо ялыг хүчингүй болгох гэж одоо дав заалдаад яваад байсан. За яагаад энэ хэрэгт 1-р зэргийн хүн амны хэрэг гэдэг ял оноогоогүй гэхээр энэ Канадын хуулинд болохоор төлөвлөсөн буюу санаатаагаар хүний амь хохироосон, хоёрт цагдаагийн албан хаагчийн аминд хүрсэн, гуравт хэрв одоо бусад гэмт хэргийг үйлдэж байхдаа хэн нэгнийг алсан болвол эдгээрийг 1-р зэргийн хүн амны хэрэг гэж үзнэ гэсэн байт юм лээ. За цаг хугацаа өнгөрсөөр энэ хэргийг үнэн зөвөр шийдвэрлэгдээгүй гэдгийг бол хүмүүс маш их ярьж хэлж ийсэн. За тэгээд энэ хэрэг дээр ажиллаж байсан албан хаагчид хамгийн сүүлийн зүйл заалт буюу гэмт хэргийг хийж байхдаа хүний амьд хүрсэн гэдэг заалтанд одоо энэ хэргийг хамаатуулаад энэ хэргийг дахин хилэлцсэн байгаа. За тэрний яг юу вэ гэхээр одоо бие хамгаалах чадваргүй 6 настай охиныг зодож гэмтээж одоо биед нь халтах ийм гэмт хэргийг үйлдэж байхдаа амьд нь хүрсэн гэсэн үг байхгүй юу? За тэгээд хэрэг гарснаас хойш бүхэл бүтэн 5 жилийн дараа буюу 2017 онд дахин шүүх хурал болж одоо гэмт хэрэг үйлдсэн энэ хоёр этгээдийг 1-р зэргийн хүн амны хэрэг үйлдсэн гэд насаар нь хорих ял болон 25 жилийн дараанаас тэнсэн харгалзах ялаар суллагдах боломжтой болгож шийдвэрлсэн байна. За энэхүү шүүхийн шийдвэрийн дараа Кайла, Брайан хоёр ийм шийдвэрт бол сэтгэл нь маш хангалуун байгаагаа илэрхийлээд ингээд охиныхын төлөө шудраг ёс инхүү ажиллажээ гэж үзсэн байгаа. За тэгээд энэ хоёр маань аль болох ирээдүгөө сайн сайхнаар харах гэж хичээж амьдарч байгаа гэсэн. За гэлээ гэхдээ тэдний энэ том гар сохирлыг бол юугаар ч нөхөж болохгүй гэдгийг бол хоёлаа мэдж байгаа хаа. За өнөөдрийн дугаар маань энэ хүрээд дуусж байна. Тэгэхэд өмнө нь би Микагийн дуртай байсан дууг ингээд хамгийн сүүлийн удаа оршуулах ёслол дээр нэгшиглүүлсэн гэд хэлжсэн. Тэрийг би description хэсэгт тавьчих. Надад сонсоход гоё дуу байсан. Гэхдээ Микагийн талаар бодоод сонсоход жоохон имэнэлтэй санагдсан байгаа. За тэгээд илүү ихийг үзхийг хүсэх юм бол subscribe дараад лайк дараарай. Бас comment бичиж сэтгэгдлээ үлдээгээрэй. Дараагийн дугаар хүртэл баяртай.